Дэлхийд хамгийн худалдаалагддаг 7 төрлийн жийнс хүмүүс байдаг. Эндээс бариу, нарийн, хонхон, шарвар гих төрлийг нь дурдж болно. Тухайн өмднүүд нь таны биеийн галбар бүтцийг хамгийн гоё харагдуулдгаараа онцлогтой. Тэгвэл эдгээр загварын өмдгийг монголчууд өөрсдөө үйлдвэрлэж, хэрэглэгч таны гар дээр барьж байна. Магадгүй та биеийнхээ галбраас болж таалагдсан боловч авахыг хүссэн жийнс өмдөө авч чаддаггүй тохиолдол гардаг байх. Энэ асуудлыг чинь урбан жийнс брендийн шийдэж чаджээ. Та хүссэн загвар арзмарийн өмдөө өөртөө тааруулан захиалгаар хийлгэх боломжтой. Материалын хувьд солонгосын хамгийн сайн чанарын динэм материалыг ашигладаг. Тиймээс чанарын хувьд хүссэн баталгааг чинь өгч байна. Үнийн хувьд тун боломж, бэлэн бүтээгдэхүүн 40-50 мянган төгрөг бол захиалгаар хийлгвэл 70-80 мянган төгрөгийн үнэтэй байна. Өөрийнхөө биеийн галбарт санаа зовон дуртай жийнс өмдөө өмсөж чаддаггүй асуудлыг Урбан брэнд дуусгаар болгож байна. Хаягийг дуулгын 4-р хороолын Алтан Төгрөг Их дэлгүүрийн 2-р давхарт байрлаж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 95 тэгтийг 1122 дугаар болон facebook.com Mongolian Jeans хаягаас аваарай. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжицгээе.